Үндэсний цэцэрлэг төрөлнгийн эзэмшлийн газраас 3.3 га талбайг эзэмшиж, за наран шарлагын бүтээн байгуулалт хийж байсан Хантаст компани барилгын суур ухсан газар үүссэн тогтоолуусанд дөрөн хүүхэд тэнцсэн харамсалтай эргийн буруутныг нийгмээрээ хайж байна. За нийслэлийн удирдлагууд өмнөх цэцэг даргаыг газар олгосон гэсэн тайлбар хийж, нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газар үйл ажиллагааг нь зогсоох акт өгсөн ч үл биелүүлснээс энэ осол гарсан гэх тайлбарыг өгöd байгаа. За өнөөдөр ч мөн нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газрын дарга нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралдаан харчилсан намын бүлгийн гишүүдтэй уулзах үеэрээ Хантаст компанид өнгөрсөн оны 5 дугаар сарын 22-нд үйл ажиллагааг нь зогсоох акт өгсөн ч үл биелүүлсэн гэсэн тайлбарыг өгч байна. Өөрөлд газар олох зохимж бол биш. Тэгэхээр энэ асуудлыг зөвөрөд ингэж мөшин гоолж байгаад бол одоо бас одоо мэдээлэл хилмэрэн. Тэр энэ мэдээллийг үнэн бодлоор хүргэж залруулахыг одоо шаарч байна. За гуравт нь болсон юмтын талаар талах мэрэгжлийн газрын даргын тайлбараас үзэхэд хяналтын байгууллага удаа дараа шаардлагатай юм ажиллажсэн байдаг. Тэр энд одоо нэг ийм асуудал байна. Хяналтын байгууллага тухайн компани аж ахуйн нэгжүүдэд одоо шаардлагатай зөрчлөө арилгах талаар одоо мэдээлэл өгсөн ч түүний үр тоодох, үйл ажиллагаа үргэлжлүүлээд байдаг. Ийм асуудлыг цаашид яаж шийдвэрлэх вэ? Үүнээс болоод одоо дахиад хүний амь нас, эрүүл мэндтэй холбоотой асуудал гараад ирдэг. Тэр энэ дээр бол бас нэг та бүхэн цаг санал сүлжээ гэж бодож урьсан байнамаа. За тэгээд энэ тал дээр бол одоо Арслан намын төлөөлөгчдөд хамтарч ярилцах хэрэгтэй байна. Хоёр одоо хэрэгслийн газар одоо давхар олон одоо төрөөслүүлээд байна. 20 аж ахуйн нэгжүүд төрөөслүүлсэн шүү дээ. Тэр одоосноор хэлж байгаа бол тээ. Одоо хамт бас компанис гадна тухайн 20 аж ахуйн нэгжийн одоо бас тэр төрөөслүүлсэн үйл ажиллагааг нь одоо цуцлаа гэдэг асуудал юм. Энэ олон болсон дараа 18 оны 7 сарын 25 шүү 2 жилийн юм. Бид бас өгчээс. Энэ газруудаа бүгдийн туслаа төрийн өмчийн газрыг хамт ингээд ашиглаж болохгүй гэж шалгалт ороод энэ зөрчлийн арилгаа гэдэг улсын байцагчийн албан шалгалт ингээд өгсөн байдаг. За одоо саяны хүүхдийн амьд холбоотой сайн асууж ингээд 2 хоногийн өмнө та нар одоо ингээд мэдчихсэн байна гэж. Энэ 2 хоногийн өмнө бишээ. 1 жилийн өмнө энэ хамт хаст компани үйл ажиллагааг зогсоох. Ерөөсө та нар энд бол энэ үйл ажиллагаа явуулах боломжгүй гэж зөрчил дутагдлыг арилгуулах юм. Албан санаалт 1 жилийн өмнө шүү дээ. 19 оны 5 сарын 22 өдөр. Энэ ганцхан хамт талс компани биш, бусад байгууллагад бас газар төрөөслүүлээд байна. Энэ бүх төрөөсөө зогсоо гэдэг од насны дарга дээр мөн эдний дарга дээр ингэж бид албан шалтгаан өгчээсэн. За дараа нь газар ашиглуулах юм уу гэж байгаа зогсоогооч гэх. Төрийн газрыг бусад ашиглуулахыг зогсоо гэдэг албан шалтгаан өгчээсэн 1 жилийн өмнө шүү дээ. Нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газраас үндэсний эсрэг төрөлнгийн газарт сүүлийн 4 жил 2 төлөвлөгөөт бус 6, өргөтлөг омдлоор 6, зөвлөн туслах ажиллагаа гээд нийт 18 удаагийн шалгалтыг хийжээ. За энэ шалгалтын үрэнд 15 мэдээлэл зөвлөмжийг хүргэлсэн байна. За мөн 4 удаагийн арга хэмжээгээр зөрчлийн тухай хуулиар хэрэгүсгэж 2 сая 400 мянган төгрөний торгул тавьж байсан байна. За гэсэн ч зөрчил дутагдлын засагдах биш, бугшиж явсаар ийхүү хүүхдүүдийн аминд хүрч үндэсний эсрэг төрөлнгийн хууль бус үйл ажиллагаа нийтэд ил болж эхлэдэг байна.